орж ирж анхны хилцүүлэг нь хийгдэж байна. Мэдээж биднээс энэ боловсруулалтын хөгжлийн тал дээр олон жил олон талаас нь ярьцгаас нь тодорхой акцууд гарсан гэдэгт би эргэлзэдэггүй. Гэхдээ шийдэл яг болцсон уу гэвэл эргэлзээтэй зүйлүүд олон байгаа даа. Бид бүгдийг төрийн хөрөнгөөр шийдэж чадахгүй л байгаа нь үнэн бол шийдлийг яаж хийх үү гэдэг ямиг жоох эрэл хайгуул хийх хэрэгтэй болов уу гэж би боддог. Энэ боловсролын байгууллагуудын чинь өөрийн удирдлагын байгууллага гэдэг юмныхаа эрх хэмжээг их тодорхой болгож өгөх ёстой юм биш үү? Тэр байгууллагынхаа менежментийн төлөвлөгөө итер юмнуудаа баталж чаддаг төсвөөс өгж байгаа мөнгнөөс гадна энэ боловсролын ялгаатай байдлыг гаргахгүй тулд орон нутг гэдэг юм уу тэр төлөөллүүд ямар хүү хэмжээний бололцоо бүрдүүлж боловсролын байгууллагын орчны хөгжлийг гэдэг юм уу боловсон хүчний чадамжийг бий болгох тал дээр ажиллаж болох юм бэ тэр гэдэг тэр эрх зүйн зохицуулалт эрх чөлөөг нь нээж өгөх ёстой юм биш үү? Энэ дээр ер нь юу гэж ойлгоод байна вэ гэж. Дараагийн нэг зүйл төрийн удирдлагын шатлал мэдээ засаг захиргааныхаа нэгжээр биднээс үүрэг хүлээж байна. Гэхдээ олон жил ингэж явсан аймаг нэгэн суман нэгэн гэдэг давхцсан бараг тийм пункт зэрэгжүүлээ явцсан. Хэдэн биеийн лүгээр түлхэлт яваад болж өгөхгүй байгаа. Тийм учраас боловсролын салбараан яг аль нэгж дээрэн онцгойлон одоо хариуцж түн чаардлагатай хөгжлийнхэн ч асуудлыг, төсөв хөрөнгөийнхэн ч асуудлыг, боловсон хүчнийхэн ч асуудлыг хинтээ ч хуваалцахгүй шийдэх юм бэ гэдэг юм аа. Шийдлийг гаргаж өгвөл илүү оновчтой юм шүү. Мэдээж сум багийн засаг дарга нар тэр боловсролд хамрагдах насны хүмүүсээ хамруулж оруулах барих гэх тийм үүрэг хүлээлгүй яг гоо. Гэхдээ энэ боловсролын салбарын хөгжил тал дээр аймаг нь илүү үүрэг хүлээх юм уу? Сум нь илүү үүрэг хүлээх юм уу гэдэг ямиг ер нь анзаарсан харсан зүйл байна уу гэж. Гурав дахь зүйл. Хөгжлийн тэргүүлэх чиглэл эрэлт хэрэгцээндээ суурилсан боловсон хүчин бэлтгэх асуудлыг бид ер нь юу гэж авч үзэх юм бэ? Энэ ерөнхий хуулинд ер нь ямар тусгалаар орж байна вэ гэж. Өнөөдөр энэ Азийн улс орнууд нийтээрэн ажиллах хүчний хомсдолтой болж байгаа шиг байна. Тийм учраас Монголоос ажиллах хүчийг нэлээн авч байна. Тэр дотроо манай энэ нийгмийн салбарынхны талын улсуудын виз мэдүүлэг дээр нэлээн том дэмжлэг үзүүлээд виз гаргаж өгөөд байгаа юм биш үү? Иннээс чинь болоод цаашид биднүүсийн энэ боловсон хүчний хомсдлын асуудал татрах биш нэмэгдэх нөхцөл байдал харагдах гээд байгаа юм биш үү? Тэгэхээр бид энэ нөхцөл байдлуудаа харж боловсон хүчнээ яаж бэлтгэх вэ гэдэг асуудал байна. Би боддгийн энэ Монгол өөрийн гэсэн онцлогтой. Тийм учраас ядаж эмч багш хоёр өнөг төр өөрийнхөө хөрөнгөөр сургаад тэгээд 5 жил тэр төрийн зардлаар сурсныхаа төлөө орон нутагт очиж ажилладаг гэдэг юм уу? Шаардлагатай газраан очиж ажилладаг ийм тогтолцоо руугаа шилжмэл яасан юм бэ? Дандама энэ боловсролын байгууллага дээр эзэлтийн ерөнхий шалгалтыг нэлээн өндөр оноотой өгсөн хүүхдүүдийн түүж авч үн төлбөргүй сургах асуудлыг хийвэл яасан юм бэ? Тэгж байж сайн багшийн асуудал түүгээр дамжиж ирээдүйн Монголын авч явах хүмүүсээ бэлтгэх ёстой юм биш үү? Энэ тал дээр ер нь ямар бодлогын зохицуулалт юу хийж байна вэ гэдэг нэг юм асуудал. Дараа нь энэнийг дагаад цалин хөлс нийгмийн хамгааллын асуудал байгаамаа. Энэ хөдөлмөрийн хөлсний үнэлэмжийг их тодорхой болгохгүй бол бид цаашид улмал байдал хүндрэх. За, бачаал гүшүүний асуултанд хариулъя. Хин хариулах вэ? За, гонгорын дамжин юм. Ажлын хэсгийн ахлагч. Хариулъя. За, манай бачаал гүшүү энэ бас нэлээд амдиралтай бодиттой асуултуудыг тавьж байна. Нэгдүгээр тул бол энэ сургуулиудын өөрийн удирдлагын байгууллагуудын эрх хэмжээг ер нь нэмэгдүүлж танаар бас үүрэг хариулахтай болгооч гэдэг асуудлыг тавьж байна. Энэ бол яг орцсон байгаа бачаал гүшүү нэ. Сургуулийн одоо удирдах зөвлөл заавал оролцогч бүх талууд буюу эцэг эхийн төлөөлөл, сургуулийн төлөөлөл орно. Тэр бүхэн сургуулийн хөгжил дэвшил улаан санхүүжилттэй холбоотой зардлуудыг төлөвлөхөд хяналт тавьж ажилдаг ийм эрх хэмжээг бүр тусгаалan оруулж өгч байгаа. За, хоёрдугаарт боловсролын салбарын төрийн айл бүтэц ирнэ авч явах юм бэ гэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо хуучин ямар асуудлууд үүсдэг байсан бэ гэхдээ зэрэг нэг үл ярэ. Орон нутгуудад орон нутгийн сонгуул болно, орон нутгийн сонгуульд хамгийн олон хамаатан садантаа нь ялна, засаг дарга болно. Ингээд
нэг хүн аваачаа захирлаар тавьчихдаг. 90 жилдээ нэг 110 гаруй захирлуу солигддөг юм байна лээ. Захирал эрхлэгч нар солигддөг юм байна лээ. Энэ бол асар өндөр тоо шүү дээ. Тэгээд мэрэгжлийн бус нь бараг 40% шах уу. 5 жил хүрээгүй одоо хүрсэн хүрээгүй туршлагатаанууд нь нэг 12 3% байх жишээ нь. Энэ бол өөрөө боловсролын чанарыг боловсролыг одоо маш ихээр унгааж байгаа юм. Тийм учраас бид бол энэ хуулиндаа боловсролд мэрэгжлийн удирдлагын тогтолцоог хийя гэдэг ийм зарчмыг барьж орж ирж байгаа. Энэ хүрээнд боловсролын мэрэгжлийн удирдлагын тогтолцоог өөрөөр хэлбэл боловсролын яам, түүний доор боловсролын ерхий газар, боловсролын ерхий газрын доор аймаг нийслэл сум дүүргийн боловсролын газрууд удирдах, хариуцж, зохион байгуулж явна. Өөрөөр хэлэхэд хамрын сургах хүрээллийн хүрээнд. За нараачийн асуудал бол тэргүүлэх мэрэгжилтэй холбоотой асуудал учраас шинэ. Энэ бол маш чухал асуудал. Боловсролын ерхий хуулийн дээр бидний тэргүүлэх мэрэгжилтэй холбоотой асуудлыг Монгол Улсын засгийн газраас зарлж яхаар тавьж байгаа. Засгийн газар жил бүр хөдөлмөр нийгэм хамгааллын яам болон холбогдох яамдуудтайгаа ярилцаж байгаад олон нийтэд тэргүүлэх мэрэгжлийг зарлаад тэргүүлэх мэрэгжлүүдтэй тэтгэлэг өгөөд явдаг энэ хэлбэр лөө. Эрэлттэй тэргүүлэх мэрэгжлүүдэд одоо тэтгэлэг өгөөд явдаг энэ зам руугаа орёо гэж байгаа. За дараачийн асуудал бол энэ боловсролын салбарыг бас нэг өргөж авчих хэрэгтэй юм юу гэхээр багшлах боловсон хүчний асуудлаа. Багшлах боловсон хүчнэр суралцж байгаа амжилттай суралцсан хүүхдүүдийг сургалтын төлбөрийн хөнгөлтөд оруулдаг ийм зохицуултуудыг энэ хуулиар хийгээд явж байгаа гэж хариулаад. За. За, батчаал гишүүн тодруулж асуух уу? За, тодруулдаа нэг минут. Тэгээд нэг нь асуугаад нэг нь ингээд хариулаад байж болж байгаа юм. Тэр нэг удирдах зөвлөл зөвлөл байна л гэд хэлчихэд байгаа юм. Ямар эрх үүрэгтэй ямар юм байхын гэдгээ энэ хуулийн хэддхийн ямар зүйл заалтанд нь байна. Тэрийг их тодорхой болгомоор байгаа байхгүй. Тэр бүгдийн мөнгөний даатгал гаргаж чадахгүй л байгаа юм бол боловсролын ялгамжтай байдлыг бий болгохгүй тулд өөр өөрсдийнхөө боломжийг ашиглаж нөхцөл бүрдүүлэлтийн тал дээр тэр өөрийн удирдлагын байгууллага жоохон ажилламаар байгаа юм. Тэр эрх хэмжээ ямийн энүүнд нь оруулж өгмөр байгаа юм. Би бол тэгж хараад байдаг. Дараа нь би бол аймаг нь яг боловсруулалтынхаа асуудлыг барих уу, сум нь барих уу гэдэг имийг тогтмоор байгаамаа. Аймаг сумын хурал, засаг дарга нар дээр бүгдээрэн дээр нь эрх үүрэг өгчихэд байгаа юм. Гэхдээ би бол аль нэгэн дээр нь хуваалцахгүй байдлаар тогтоогоод тэр санхүү үйлчлэлтийн хинч асуудал. За, бацаал гүшүүний тодруулгад хариулъя. За, дамжны юм дараа хариулъя. За, очрол гүшүүнээ, боловсролын ерхий хуулийн 23 дугаар зүйл цэцэрлэг ерхий боловсролын сургуулийн өөрийн удирдлаг гэд заагаад өгсөн байгаа. Тэгээ 23-ийн 2-8 хүртэл ингээд үргэлжлээд явна. Энчээ бол түрүүний миний хэлсэн зарчмуудаар ажиллахаар ингээд зааж өгсөн байгаа. Хоёрдугаарт аймаг нь илүү үүрэг хүлээх юм уу, сум нь илүү үүрэг хүлээх юм уу гэж боловсрал дээр асууж байна. Одоо боловсролын ерхий хуулиар аймгийн засаг дарга илүү үүрэг хүлээх байгаа. Өөрөөр хэлбэл аймгийн засаг даргатай байгуулах үр дүнгийн гэрээний биелэлтэд шин нэмэлт зүйл заалт оруулахаар хуулийн төсөлд орж явж байгаа дагалдах хуулиудын хамтар. Товчхондоо ийм л хариулдаг. За. За одоо 85 каннибал гишүүн асуулт асууя. За баярлалаа. За боловсролын одоо энэ ерөнхий хуулинд хуучин бол одоо боловсролд улсын төсвийн нийт санхүүжилтийн 20-с тойшхоо хувийг зарцуулна гэдэг юм заалттайгаар манай энэ систем өөрө явж ирсэн. Тэгээ харамсалтай нь өнөөдөр боловсролын төсөв маань нийт төсвийн дөнгөж 11.7% болтлоо буурсан байгаа. Энэ асуудал бол 2017 оноос эхлээд ингээд энэ заалтыг ямар нэгэн одоо хулгайгаар аваад авцсан юм шиг байгаа юм л да. Тэгээ боловсролд нийт төсвийн 20-с тойшхоо хувийг зарцуулна гэдэг. Энэ 11.7 гэдэг чинь уг нь одоо тухайн үе зааж ирснээрс бол бүр хоёр дахин буурсан ийм төсвийг өнөөдөр бид нар боловсролдоо зарцуулж байгаа. За нөгөө талаас нь хэлэх юм бол бид нар 17 оноос эхлээд энэ боловсролд зарцуулдаг төсөв маань ерөнхийдөө ингээд царцсан маягтай ингээд өнөөдөр хүрчлээ гэсэн үг. Тэгэд ийм байдалтайгаар бид нар цааш нь явах юм бол мэдээж өнөөдөр улсын сургууль,
За одоо сургуулийн өмнөх боловсрол энэ болгонд өнөөдрийн гарч байгаа бүхэл асуудал энэ санхүүтэй холбоотойгоор гарч ирээд байгаа маа. Дээр нь энэ боловсролын нийт зардалтын 25 орчим хувь нь өнөөдөр барилга байшин за тоног төхөөрөмжийн зардал ороод байгаа. Энэ өөрөө юу хэлж өгнө гэхээр яг тэр хүүхдийг сургах багшийн тэр цалин за тэр сургалтын юу асуудлуудыг энэ одоо үндсэн зардал дотроо ингээд зардлаас нь 25% ингээд багасгах байна л гэсэн үг. За одоо бас дэн дотроо сургуулийн эмчийн зардал хүртэл орж байгаа. Энэ үг нь барилга хот байгуулалтын салбарын нэг хэсэг зардлыг боловсруулалтын зардал руу оруулаад байна гэсэн үг. Эрүүл мэндийн зардлыг бас боловсруулалтын зардал руу оруулаад байна л гэсэн ийм ойлголт байгаа. Тэгэхээр одоо бид нар бас энэ зардлын асуудал гэдэг дээр маш тодорхой ойлгох хэрэгтэй. Нийт улсын төсвийн 20% боловсруулалтын зардал. Энэ нь өөрөө хүүхдийг сургах тэр багш тэр эрдэм шинжилгээний бүхий л одоо асуудлуудд нь энийн зарцуулж яаж өнөөдөр бид нар дэлхийн хэмжээнд өрсөлдөх чадвартай ийм л боломжоор хангагдана. Хоёрт нь ЮНЕСКО-гийн гаргасан саяхны судалгаагаар Монгол улсын одоо боловсруулалтын зардлын дөнгөж 30% нь багшийн одоо цалинд явж байна. Хуучин бол одоо 50 хүртэл хувьтай байсан, харамсалтай жилээс жилд буурсаар хагаад 30% орсон. Тэгэхээр бид нар яаж юм чадамжтай багш нарыг одоо бий болгохын, яаж тэднийг цааш нь хөгжүүлэх, яаж улсын энэ сургуулиудад авч үлдэх юм бэ гэдэг асуудал гарч ирж байна. За дээр нь гарч байгаа бас нэг асуудал, хувьсах зардал. Өнөөдөр бид нар энэ хуулиндаа заавал оруулж ирэх асуудал нь хувьсах зардлыг засгийн газар журмаар засгийн газар одоо тэр журмаар зохицуулдаг болиулмаар байна. 2016 онд батлагдсан нормативын тэр хувьсах зардлын нормативын асуудал явсаар байгаад 2019 онд л засгийн газар шинчилсэн. 16 онд шинчилсэн. Тэрнээс хойш шинжилэхгүй байсараад уг нь бол энэ бол жил болон инфляцтай холбогдуулж хувьсах зардлыг өөрчлөх ёстой. Харамсалтай энэ засгийн газрууд энэ асуудал дээр анхаардаг. Энэ асуудлууд л ер нь өнөөдөр Монголын боловсруулалт